Талх халзан болсон нь. Болчихлоо. Таалагдж байна уу? Мэдэхгүй. Юу? Муухай байна. Эртэд намайг ирэхэд бас л ингэж зассан шүү дээ. Сүүн крем, нэрс, гүзээлзгэн дээр элсэн чихэр цадсан шинэ юм алга. Сайн хар даа. Танайхыг юу гэж ярьж байгааг унш. Уйдгартай. Модонд орж байгаа стилээр засдаг газар олохоос. Дараачийн мэдээ. Талх үсчний газар маргаашийн мартагдсан түүх болсон оо. Талхны мухлаг хотын иргэд тэдний үйлчилгээг модноос хоцорсон гэцгээж байна. Энэ бол чухал сэдэв. Сэтгэгдлээ хуваалцсан уу? Талх үсчин үү? Тэр хуучны газар руу хэн ч очихоо больсон. Яасан өөдгүй зөөлхөн талх вэ? Сайн уу? Би хаана байна? Ийшээ ирэх ёсгүй шүү дээ. Аа? Өө хаяг андуурсан. Баллах шахлаа. Яагаад ийм юм болоод байна? Миний засалт үнэхээр хуучирчихсан юм гэж үү? Эхмээ, цай уу? Тайвширахыг хичээ. Царай чинь тааруу байна. Эртэд намайг ирэхэд бас л ингэж зассан шүү дээ. Тэр хуучны газар руу хэн ч очихоо больсон. Үсээ баллах шахлаа шүү. Чадахгүй. Би мундаг гэдгээ мэдэж байна. Аа? Бас яаж байгаа вэ? Талхны зах. Үгүй альгүй дээ. Яасан? Юу болсон юм? Та үнэхээр болохоо байчихжээ. Юу? Юу яриад байна? Ийм байж болохгүй. Халзан үсчин гэвэл Үс чинь яаж үсгүй байж болох юм бэ? Стрессээс болж үс унадаг гэдэг л дээ. Хөөрхий амьтан мэдээ үзээд ингэчихлээ. Байцаарай. Би стресстэйгүй. Аа, нээрээ тийм. Санаа битгий зов. Үсийг чинь янзлах арга олчлоо. Энэ чинь яаж нэмэр болох юм? Би тан дээр үр суулгачихлаа. Дээрээс нь ургал хурдасгагч хийгээ. Тийм ээ. Сайхан үнэртэж байна. Ямар төрлийн ургамал юм? Гад өвс. Гад өвс хурдан ургадаг. Нэг л мэдэхэд толгой дүүрэн навчтай болох болно. Үгүй. Би талх болохоос цэцэрлэг биш шүү. Үзээд алдсан л да. Аа, нээрээ эрхмээ зөөлөн эллэг хийвэл үс ургадаг гэсэн. Чинийх ургах нь уу харъя л даа. Олчихлоо. Юу олчихлоо гэж? Өндөг гурил халзарсан хэсэг нь чинь үсийг ургуулж магадгүй. Байцаарай. Би халзан болоогүй. Тийм байна. Би жаахан халзарсан юм байна. Оо, хүйтэн байна. Өглөө гэхэд бүх асуудал байхгүй болно. Шинэхэн өдөр. Халзан үсний асуудал арилаа. Арилсангүй бүр хажим болчихож. Одоо би мангас болчихлоо. Байна уу? Эрхмээ та ажлаасаа хоцроод байна. Үйлчлүүлэгчид хүлээгээд байна шүү. Би цаг хүлээж байна шүү. Тийм ээ. Үсчин чинь хааж ичихсэн юм. Аа, үйлчлүүлэгчид ээ. За, би очлоо. Миний байж байгаа царайг. Аа. Ямар их хоцорч байгаа. Малгайгаа унагаж эрсдэл гаргаж болохгүй. Тэнгэрийн авралаар малгайгаа унагасан. Үгүй юу? Одоо ойрхон байна шүү. Ноён талхай яагаад удаад байгаа юм бол? Аа, ноён талхай ямар нэг юм дуугарлаа. Юу болсон бэ? Тэнгэр минь, энэ юу вэ? Наад үс чинь яажсан юм бэ? Энэ чинь үс чинь биш үү? Ямар муухай харагддаг юм бэ? Энэ аймаар талхыг явуулаад өг. Нээрээ ингэж болохгүй юм. Зарим талхнууд Хүлээж бай. Үсчний үс халдсарах гэж байгаа юм шиг байна. Хэрвээ эднийд үсээ засвал би бас халдсарах уу? Аймаар юм аа. Гүйц би өнгөрч. Чамаас л болж байгаа юм. Чи хаалга онгойлгосноос болж миний малгай хийссэн. За тайвшир та. Тийм муухай биш л байна шүү дээ. Тэгээд ч аятайхан харагдуулах арга байж л таарна. Муухай биш ээ. Миний зах нисээд явах нь. Одоо би яах болж байна? Тэнэг цэцгэн зангилаа болох уу? Хөө. Утгагүй юм. Би өнгөрчээ. Эрхмээ, энэ яг миний хайж байсан засалт байна шүү. Шинэ мэдрэмжтэй бас орчин үеийн. Энэ гоё харагдаж байна гэж юу? Тийм ээ. Бүгд л дог засалт байна гэж хэлэх болно. Тийм гэж үү? Хөөх үс нь дог юм аа, тийм ээ? Зүгээр л гайхалтай. Ур чадварын бүр биширч эхлэв. Ямар гайхалтай загварлаг юм бэ? Хөөх, гайхалтай. Шинэ загвар уу? Би үсээ энд засуулна. Би эхлээд. Хөө, өдөр ирэх тусам гоё болоод байна шүү. Тог хэмээг ахиад орчлоо Эрхмээ. Хөөх Би ноён талхтай адилхан болмоор байна. ямар сонгодог залуу вэ? Ноён талхаа энэ загварынхаа Нууцаасаа хуваалцаач. Бид ч гэсэн дог харагдмаар байна. Иргэдийн ярьдгаар тийм ээ. Хотын хамгийн дог газар бол талхны үсчний газар. Өө, сайн уу? Таны шинэ стил хүүхдүүдийн Би цаг авъя, би цаг авъя. Бид алдартай болж чадлаа. Чи ээлжийн хүлээлтээ. Би гадаа хэдэн цаг хүлээсэн шүү дээ. Танд хэлэх үг байна уу? Миний үсийг Ноён талхаа. засах ноён талхаа. Миний үсийг засаад өгөөч. Ноён талхаа. Пожалуйста, наашаа хар. Том ах. Сүү! Энэ хайрцагнуудыг агуулга руу зөө. Мэдлээ захирлаа. Хог хаяхаа битгий мартаарай. За юу? Мэдлээ. Сүүн крем хийхээ мартаагүй биз? Жимстэй цай найруулад ир. Жорлонгийн суултур бөглөрч гисэн байна. Хурдан үс засахад хэрэгтэй юмаа бэлдээгээч. За захирлаа. Ойлголоо. Энэ сүү өнөөдөр ямар эрч хүчтэй байгаа юм бэ? Өө, сонсоогүй мөө? Өнөөдөр сүүгийн ээж аав нэрэн штэ. Уулзаагүй жил болж байгаа гэсэн. Сүүгийн ээж аав уу? Аа? Хэн бэ? Сайн байна уу? Энэ ноён талхны үсчний газар уу? Тийм ээ. Хэнсэн. Гоё юм байна. Үү. Сүү минь Та хоёрыг санасан шүү. Уулзаагүй ямар их удваа. Сайн байгаа биз дээ? А нээрээ тийм. Та хоёрт үсчний газрынхныгаа танилцуулъя. Энэ хүн бол манай үсчний газрын захирал Ноён Талх. Энэ бол миний хамтран ажиллагч Шоко. Ноён талхаа сүүгээс таны талаар их сонссон. Сүү маань таныг маш их хүндэтгэдэг юм билээ. <laughs> За зүгээр дээ. Таны газар их сайхан юм байна шүү. Миний нялх үр ийм сайхан газар ажилладаг хэрэг үү? Нялх үр ээ? Ээж би одоо нялх биш том ах болсон. Том ах аа? Ээжтэйгээ уулзаагүй удсан байж үнсэхгүй юм уу? Нээрээ тийм штэ. Үнсэх. Энэ чи яах вэ? Миний нялх үр үнсэхгүй байна гэж юу? Уулзаагүй удсан юм чи явж мах идэхгүй аа. Маха хөө гоё доо. Захирлаа сүүтэй хамт явж орой хоол идэж болох болов уу? Оо, бололгүй яах вэ? Сайхан хооллоорой. Танд маш их баярлалаа. Явцгаая. Самгипсал идэх үү? Шарсан тахиа идэх үү? Самгипсал. Тэгье. Сүүг яагаад ийм жаахан хүүхэд шиг байдгийг ойлгочлоо. Харин тийм ээ. Таны хоол гарчглаа. Гоё доо. Ой хүлээгээрэй. Аав нь түлэгдсэн хэсгийг аваад өгье. Түлэгдсэн нь гоё штэ ааваа. Хүлэнхий юм идвэл хорт хавдар тусна. За аа. Аа. Гоё юм аа. Сүү, кимчи ч гэсэн идэх үү? Миний цулцах халуун ногоотой юм идэж чаддаггүй юм чи усаар зайлаад өгье. Ёстой нээрээ би одоо халуун ногоотой юм идэж чадна уу? Юу? Халуун ногоотой юм иддэг ээ? Халуун ногоотой кимчи идэж байгааг маань сайн хараарай. Одоо том ах болчих ах болчих. Миний хүү ч том болсон байна шүү. Донод хамгаалагч. Тийм ээ. Сүү, одоо донод хамгаалагч үзэхээ болиод унтацгаая. Дахиад үзмээр л байна штэ. Эрт унтаж байж өндөр болно штэ. Оронд нь ээж нь үлгэр уншаад өгье. Хөөх, бяцхан сүүний зориг миний хамгийн дуртай ном байна штэ. <laughs> Эртээ урдын цагт бейкери тосгонд зоригтой бяцхан сүү амьдардаг байжээ. Захирлаа Шоко, өглөөний мэнд. Сүү, өчигдөр ээж аавтайгаа сайхан байв уу? Тийм ээ, өчигдөр ээж аавтайгаа махны газар орсон. Аав маань махны түлэгдсэн эсэхийг аваад харин ээж маань кимчи уурж өгсөн. Тэгээд бүр болоогүй унтахын өмнө ээж маань үлгэрийн ном уншиж өгсөн гэж бод доо. Сүү чи чинь хэдтэй билээ? Ээж аав чинь одоо хүртэл чамайг хоололдог юм уу? Кимчи хүртэл уурж өгсөн гэхээр арай дэн нэ. Бүгдээрээ тэгэж иддэг юм уу? Юу гэж байгаа юм? Одоо бол цэцэрлэгийн хүүхдүүд хүртэл ганцаараа хоололдог шүү. Тэгээд ээжээрээ үлгэрийн ном уншуулснаас чинь хөнгөрчихөөгүй юм уу? Хүүхэд мөн байна, мөн байна. Би жаахан хүүхэд биш шүү. Оо тийм үү? Жаахан хүүхэд биш, том ах гэсэн шүү. Хүүхдээ гүзээлзгэнэ аваад ирээ. Хүлээгээрэй хүүхэд гэж хэн юм бэ? Эрхэм ээ. Сүү 20 нас хүрчихсэн хэрнээ ээж аав нь одоо хүртэл хоолыг нийтүүлж унтахын өмнө үлгэр уншиж өгдөг гэсэн шүү. Хөөе яана. Тэгээд ч бас болоогүй. Халуун ногоотой кимчиг нь усанд дэвтээж өгсөн гэж бодлоо. Арай тийм. Сүү ахаа би ирлээ. Оо бяцлаг чи сүүг ах гэж битгий дуудаа. Хүүхдээ гэж дууд. Хүүхдээ? Үгүй харин сүү байна. Унтахын өмнө аав ээж нь сүүд. Сүү надаас насаар ах болохоос биш хүүхдээр юм бэ штэ. Би жаахан хүүхэд биш. Нээрээ тийм хүүхэд биш. Том ах гэсэн. Том ахаа яг жаахан хүүхэд шиг юм. Би өөрийгөө ямар том хүн шиг гэдгээ батлаад өгнө. Сүү ээж аав хоёр нь ирчихлээ. Ноён талхаа сүүтэй хамт түрүүлээд явж болох уу? Өнөөдөр хамт хүүхдийн парк явахар болсон юм л да. Оо тэгэлгүй яах вэ? Цагийн хөгжилтэй Би хүүхдийн парк явахгүй. Хүүхдийн парк руу чинь жаахан хүүхдүүд л явдаг үсттэй. Би өнөөдөр явж гүн ухааны лекц сонсно. Юу? Гүн ухааны төв үү? Энэ яагаад байна? Аа? Сүү! Иртэд тоглоомын талбай явмаар байна гэсэн биз дээ. Гүн ухааны лекц сонсож яах юм бэ? Ээжээ, ааваа би одоо том болсон болохоор хүүхдийн парк руу явахгүй. Хүүхдийн парк дээр тоглож байхын оронд өөрийгөө хөгжүүлж улсынхаа хөгжилд хувь нэмрээ оруулах хэрэгтэй үсттэй. Аа, бид хоёр тэрийг мэдэхгүй хамгийн үнэтэй эрхийг авчихсан байдаг. Сүү явахгүй гэж байгаа юм чи ноён талх Шоко хоёрт л өгье дөө. Тэгье дөө. Юу? Юу аз вэ? Байз! Хүлээгээрэй. Одоо яая гэхэв? Мөнгө нь хайран юм чинь тоглоомын парк явахаас биш яах вэ? Хаахаас нь өмнө хурдан явцгаая. Аа. Хөөх, хүүхдийн парк далайн дээрэмчний савлуур дээр суугаад мөргөлддөг машин дээр ч гэсэн хамтлаа сууна. Сүү юунд суумаар байна? Миний хүүгийн хамгийн дуртай морин тойруулга тэнд байна. Мөргөлддөг машинд ч гэсэн дуртай шүү дээ. Алив явцгаая. 7-оос доош насны хүүхэд тоглоно гэж байна. Энэнд суух юм бол жоохон хүүхэд шиг гэж шоолно штэ. Хм. Энэнд жоохон хүүхдүүд суудаг юм шиг байна. Том хүмүүсийн суудаг тоглоом руу явцгаая. Аа? Би тэрэнд сууж үзнэ. Энэ чинь галзуу хулгана шүү дээ. Сүү хүү минь аймар юм биш үү дээ. Тэр чинь юу гэсэн үг вэ? Би бүр галзуу хулганаас ч илүү аймар тоглоомонд сууж үзсэн юм шүү. Алив хурдан явцгаая. Өөх, ёстой янзтай байлаа шүү. Тэгвэл дахиад нэг суух уу? Чи зүгээр үү Сүү? Тэгнэ тэр галзуу хулгана арай л ахтана. Явж морин тойруулга дээр суувал ямар вэ? Үгүй. Дотор нь мухайраад байгаа юм уу? Явж юм уя л да. Аавынх нь ам цангаад байна. Би зүгээрээ. Үнэхээр цангаад байгаа бол явъя дөө. Хөөх, хамгаалагч Донат Чүүсний ногоон нь байна. <coughs> Миний хүү хамгаалагч Донат Чүүсэнд дуртай байх аа. <coughs> Би зүгээрээ. Энэ чинь угаасаа жаахан хүүхдийн ундаа штэ. Надад нэг аяга кофе өгөөч. Эспрессоноос нэг шот нэмээрэй. <gasps> Чи сая кофе ууна гэсэн үү? Энэ дүү гашуу юм биш үү? Кофег угаасаа гашуун амтнаас нь болоод л уудаг шүү дээ. Яг л бидний амьдрал шиг. Харж байна уу? Кофег том хүмүүс уудаг гээд байхад. Миний өр донат хамгаалагч юусээ л уучих л даа. Би жаахан хүүхэд биш шүү. Юу? Та хоёрыг намайг жаахан хүүхэд гээд байхаар Захир нь шоолоод, Шоко ч гэсэн шоолоод, бяцлаг найз маань ч гэсэн шоолоод байна шүү дээ. Би ч гэсэн одоо нийгмийн харилцаанд ордог том хүн. Ингэж жаахан хүүхэд шиг харьцах юм бол одоо та хоёр гэртээ харьцгаа. Уучлаарай. Бид хоёр хүүтэйгээ уулзаагүй удсан болохоор ийм том болсныг чи мэдсэнгүй. Сүү дараа уулзъя. Хөгшөөн одоо явцгаая. Би арай дэндүү л ч хүү дээ. Уг нь аав ээж хоёртойгоо хамт байхыг хүсэж байсан юмсан. Кино театрт донат хамгаалагч үзээд хүүхдийн тоглоом авахуулаад тоглоомын төвд ч гэсэн тогломоор байсан штэ. Шал дэмий том хүн шиг царайлж байгаад юу болчих вэ? Ээж аавыгаа санаад байна штэ. Ээж аава. Та хоёр энд юу хийж яваа юм бэ? Хүүгээ орхиод явна гэсэн харамсалтай санагдаад байхаар нь хүлээж байлаа. Дахиад надтай жоохон хүүхэд шиг харьцах гээгүй мүү? Бусдын өмнө том хүн шиг аашиллаа гээд том болчихдоггүй юм шүү дээ хөө минь. Тийм ээ хөө минь, чи хангалттай том болсон. Дуртай ажлаа хичээнгүйлэн хийж хүнд байдалд орсон талхнуудад тусалдаг. Хамгийн гол нь өөрийнхөө хүчээр хичээж амьдарч байгаа. Аав ээж хоёр нь чамаараа үнэхээр бахархаж байгаа. Чи аль хэдийн хэн хэнээс илүү том болсон. Ээж аава том болсон юм шиг аашлах надад ч гэсэн их хэцүү байсан. Тийм ээ, тийм. Ээж аавынхаа хажууд бол жаахан хүүхэд шиг байхад зүгээр. Чи хэдэн ч нас хүрсэн хамаагүй бидний хайртай хүү шүү дээ. Маргааш амралтын өдөр шүү дээ. Явж кино үзэх үү? Кино үзчихээд тоглоомын төв рүү бас явъя. Тоглоомын дэлгүүр ч гэсэн оръё. <laughs> 20 жилийн өмнө. Оо, хөгшөө, хүүгийн маань толгой дээрх үсэг буруу байна. Одоо яадаг билээ? Санаа зоволтгүй. Онцгой хүүхэд болохоор ийм байгаа юм. Хүмүүс шоолоод байвал яах вэ? Найзтай болж чадахгүй бол яах вэ? Тийм үед бол бид найз нь болж чадал болно. Бидний хайртай хүү Сүү шүү дээ. Дээрэлхүү пирог. Энэ үнэхээр гоё гарсан байна. Үгүй, хүлээж. Ээж. Ээж. Миний зам саад болохоор ингэж юм та. Туниагүй нүхтэй хайрласан боорцог минь. Юу гаарсан юм? Холдооч. Нөхөө аймшигтай дээрэлхүү пирог байна. Ингэдэг гэсэн. Бүтэн уут шоколадтай чипс хулгайлчхаад бүгдийг нэгэн зэрэг иддэг. Тэгээд шоронгоос оргож гарч ирсэн гэсэн. $1 сая яагаад ердөө ганц сая байгаа юм бэ? Намайг ийм амархан буулгаж авна гэж саналдгүй шүү. Тэнэг самбар. Энэ хавьд дээрэлхүү пирог байсан гэдэг мэдээлэл авсан. Гэхдээ энэ хавьд байхгүй юм шиг байна. Өөр тийшээ явж хайцгаая. Ярьшигтай амьтдыг дээ. Эднээс нуугдах аргагүй ажил таарна. Талх үүсчний газараа яг таарлаа. Холд яваач. Алив. Нөгөө алдартай газар чинь энэ юм биз дээ. Яадаг жигнэг вэ энэ чинь? Оо, сайн байна уу? Энэ Энэ бяцхан хүүд яаж талархлаа илэрхийлэх вэ? Ав ав, миний тэрэгнээс юу дуртайгаа ав даа. Хөөх, баярлалаа ноёнтоо. Өө, чихэр байна штэ. Энийг авч болох уу? Гараа тат. Наадахыг чи зарах ёстой. Харин оронд нь энийг ав. Өө, баярлалаа эрхмээ. Аль дээрээс хойш данхтай болъё гэж бодоод байсан юм. Энэ толбыг арчиж. Яа! Аха! Ийшид данхны бирд байна. Энэ данхны эзэн нь. Өө, энэ түүхийг саначихлаа. Би гурван хүслээ хэлнэ, тийм ээ? Гурван хүслээ? Юу яриад байгаа юм бэ, Жаала? Дижитал ертөнцид 3 гэдэг чинь хэтэрхий бага. Чи 300 хүслээ хэлж болно. Хөөх, гайхалтай юм аа. Би үргэлж Тоноо цагдаагийн тоглоомыг авахыг хүсдэг байсан. Чиний хүсэл миний тушаал. Энэ чинь огторгуйн хүчний улаан хөрөн өнгөтэй Доноо цагдаагийн цөөхөн гарсан загвар байна штэ. Баярлалаа данхны бирдээ. Сая удаа баярлалаа. 300 удаа баярлалаа гэж зүүн Жаала. Би данхандаа орж видео тоглоом тоглолоо. Намайг дуудаарай. Надад одоо 299 хүсэл үлдлээ. Юу хүсдэг юм билээ вэ? <laughs> Миний дотроо гар нь хугарчихлаа штэ. Санаа битгий зов Жаала. Би туслая. Нээрээ юу? Яа! Данхны бирдээ дотрооны гарыг засаад өг. Засварын багаж. Дотрооны гар засагчихлаа штэ. Та хамгийн мундаг доо хамгаалагчид урагшаа. Хүслээ хэлж бусдад туслах сайхан байна шүү. Одоо 298 хүсэл хэлэх үлдлээ. Талхны мухлаг хотын бүх нарийн боовны мөрөөдлийг биелүүлнэ. Өвдөг минь гэж алиад нэг ч алхаж чадахгүй юм шиг байна. Йой. Йой. Баки, таки. Тэнгэр минь гэж цахилгаан тэрэг одоо өвдгөөр яах юм бэ? Яа, ямар хүйтэн юм бэ? Намайг цавуулагтай хийсэн ч болоосой. Өө, цавуулахгүй байх тийм муухай биш юм байна. Тэр сайхан юм аа. Надтай гэрлээч дээ цэцэг. Баяртай шүү. Апарус, батарус. Энэ миний харц биш шүү дээ. Цэцгийнх минь бодитоор харах ямар сайхан юм бэ? Бусдад туслах нь энэ хорвоогийн хамгийн сайхан мэдрэмж. Явж ноён талх Шоко хоёрын мөрөөдлийг ч гэсэн биелүүлнэ. Ноён талхаа, Шоко, өглөөний мэнд найзуудаа. Яагаад гунигладаг юм бэ? Ямар нэг юм болоо юу ноён талхаа? Өнөөдөр битүү захиалгатай байгаа. Уг нь өдөр миний үсчний сургуулийн зээл дуусчихмаар юм аа. Хавай явах энгийн тийз хэд гэдэг бол би үнэхээр амармаар байна. Бүгдээрээ гутарчихсан байна. Энэ урвайсан царайнуудыг эмээлэхгүй бол болохгүй. Данхны бирдээ талхны үсчний газрын гэр бүлд анхаарал тавиарай. Надад мөнгө харуул. Мөнгө. Оюутны зээлээ төлж дуусгалаа. Юу? Хавай явах тасалбар уу? Би явлаа хөвгүүд. Би тэднийг жаргалтай болгож чадаж байгаа байх аа. Бусдыг баярлуулвал би хамгийн жаргалтай болно. Өөр хэнд тусалдаг юм билээ? Бас ахиад цоо жонгоолгочийг эвдчихсэн үү? Сайн уу хоёроо? Юу хийгээд байгаа? Нөгөө юу? Аа, манай бяцлаг найз уутаа банкнд орхичихсан юм. Гэтэл банк хааж тийм ээ тий. Би дотогшоо оруулаад өгье. Данхны бирдээ тэдэнд хаалгыг онгойлгож туслаарай. Сезам онгойгоо. Яаж онгойлгочих вэ? Баяртай найзуудаа. Байзаарай. Сейфний хаалгыг бас онгойлгоод өгч гэж чадах уу? Тэгэлгүй яах вэ? Би сайн залууст тусалсандаа баяртай байна. Би компанийн соёлд үнэхээр дургүй. Би насаараа бүхээгт суух хэрэг үү? Бүхээг хамгийн муухай. Битгий санаа зовоо. Надад даатгачих. Юу яасан гэнэ? Хөөе бирдээ үнэт цаасыг 500-аар буулгачих. Эрхчлөө. Тийм ээ. Нэг өдрийн ажлыг амжуулчихлаа. Хөөе яасан бэ? Сургууль хамгийн муухай. Хэтэрхий гэрийн даалгавар өгөөд байна. Санаа битгий зовж жаалаа. Зүгээр юу хүсэж байгаагаа энэ данханд хэлчих. Энд бэрд амьдардаг юм уу? Тэгвэл тэнгэрээс хар гаригийнхан бууж ирээд манай сургуулийг үүрмэг болтол нураагаасай. Юу? Ямар муухай хүсэл вэ? Хар гаригийнхан ирээд Өө тийм ээ. Одоо та бодохгүй дээ. Тоглоомын газар руу явна. Яах вэ? Машина зогсоогоод бууж өг. Орой эхлээд зогсоо. Бөөгнөж заасны үнэ унасан болохоор одоо цалин авахгүй. Банк байшинг минь авна. Миний толгой захтаад байна. Ноён талх ажлаа хийхгүй байгаа юм чинь аргагүй штэ. Тэнгэр минь гэж ерөөсөө ийм юм болоогүй байсан ч болоосай. Аа? Үгүй Шокогийн онгоц байна штэ. Үгүй. Шоко! Би юу хийх вэ? Битгий сандар. Зөв хүсэл хэлэхэд л болно шүү дээ, Сүүнжаал минь. Гэхдээ анхны бэртээ миний хүслээс болоод талхны мухлаг хот гамшигын бүс болчихлоо. Шидэт анхайг авахаас өмнөх тэр үе рүүгээ буцаад явмаар байна. Цаг хугацааг ухраагаад Аа! Юу? Яаж ингэв вэ? Энэ бяцхан хүүд яаж талархалаа илэрхийлэх вэ байз? Ав ав, миний тэрэгнээс юу дуртайгаа ав. Энэ гялалзсан данхыг авмаар байна уу? Үгүй ээ. Зүгээрээ аль хэдийн нэгийг авчихсан. Би ажлаасаа хоцрох нь байна. Ахын баярлалаа ноёнтоо. Тусалсанд дахин баярлалаа, бяцхан хүү минь. Баларх шахлаа шүү. Дахиад анхны цаг хугацаанд орох шахлаа. Ноён талхаа, Шоко, өглөөний мэнд найзуудаа. Би оюутны зээлээ төлж чаддаг ч болоосой. Хаваа явхад хэр хямд вэ? Ноён талхаа, буржгар байцааны их сургуулийг төгссөндөө баярлаж яваарай. Сурсан мэдснээ өдөр болгон ашиглаж байгаа штэ. Юу? Шоко, та арал руу дааж нээгээд аз жаргалыг олохгүй. Аз жаргалыг хорон бүрээс мэдэрч сурах хэрэгтэй. Байзаараа юу? Зайцгаа, битгий ийхэд найзаа, санахыг хичээ найзаа. Гэдэс цаддаг, харин сэтгэл цаддаггүй гэдэг шүү дээ. Өдөр бүрийг сүүлийнх юм шиг өнгөрүүлье. Бүгдээрээ аз жаргалтай эрүүл байгаадаа талархъя. Ажилдаа орцгооё. Даваа гараг 7 хоногийн хамгийн сайхан өдөр. Даваа гарагт буцаад ажилдаа явдаг. Сүү гашилчихсан юм байх. Тийм ээ. Сүү угаасаа хачин л даа. Гэхдээ өнөөдөр бүр галзуу юм уучихсан бололтой. Чимс зайз хоёр. Хар даа эрхмээ хэн зүүнхүү байна? Чи яаж бодсоороо намайг сонирхоно гэж. Сонирхдаг тоглоом байгаа гэж хэлэхгүй яасан юм. Баригдлаа. Юу болсон бэ? Гайхалтай хүч. Дээд амжилт. Мухаммадаас хойш ийм өндөр оноо хараагүй юм байна. 900 оноо миний шүү дээ. Наадах чинь юу ч биш. Залуухан талх байхдаа би 1000 гаруй оноо авдаг байсан. Няцхан талх юу гэнэ үү? Чамаас ч илүү булчинтайг нь харж байсан юм шүү. Чам шиг шуудаатай хүмүүсээс хардвал булчингийн тухай юу мэддэг юм? Юу? Чи шарсан жингийн боксын аваргын үүднээс харж байна шүү. Юу? Боксоо? Надад итгэхгүй байгаа мó? Миний цогц чамаас өндөр оноо авна гэж яам боргинийгээрээ мөрийцсэн л дөө. Өө тэгье. Дараа нь үгнээсээ бодсохгүй шүү. Яалаа гэж бодсох вэ? Харин би хожвол танай ажилчдаас дуртай нэгээ сонгож авна шүү. Бидний нэгийг авах юм байна штэ. Ноён Чипс намайг буцааж авна гэвэл яана? Ноён талхаа би нэг юм асууя. Энэ чинь эрсдэлтэй юм биш үү? Ноён Чипс намайг авах гээд байгаа шиг байна. Санаа зоволтгүй. Би 1000 оноо авсан тэр талх хэвээрээ л байгаа. Энд ганц л ялагч талх байгаа. Оролцохыг минь зөвшөөрнө. Чипсийн хүй салхийг харцгаа. Яа! Ийм бага оноо авах байсан юм уу? Ноён талхаа шоолж болохгүй. Дараа нь таныг төмөсний хууль салхиараа хийсгэчихвэл яах юм? Ашгүй нэг үзүүлээд өгөх цаг боллоо. Хараад гэрч болцгоо. Яг одоо зуурсан гурил цохилт хийх гэж байна. Талхны захны цохилт. Ноён талхаа та зүгээр үү? Миний оноо хэд вэ? Ганцхан оноо авчээ. Би ч өнгөрчээ. Та нарын хэнийг авдаг юм билээ? Намайг битгий аваарай. Аа, чам шиг сүүтэй шарсан талх энд хэрэгтэй юм. Ер нь бол манайд шинэ касс хэрэгтэй байгаа л даа. Аа, боллоо, боллоо. Чи ээжийг минь санагдуулаад байна. Аа? Аа? За яах вэ чамааг авъя. Юу? Цайцсныг авч болохгүй. Битгий авч яваач. Цайцсан бол энэ дэлхий дээрх миний хамгийн сайн найз. Тохирсон бол тохирсон. Цайцгаа. Одоо чи минийх боллоо. Цайцгаа. Одооноос чи энд ажиллана за юу. Зугтана гэж бодох хэрэггүй шүү. Чипсний үзүүлбэр үзүүлсэн чинь ядарчихлаа. Энэ бүтэн пиццаг иднэ. Ам ам. Яасан? Чи бас өлсчихсөн юм уу? Идмээр байна уу? Очоод ав. Ам ам. Сайхан цадаж авлаа. Явж унтлаа. Чи цэвэрлэгээ хийгээрэй. Эрхэгч тоос байх ёсгүй шүү. Буцаж ирээд шалгана. Сайхан унтлаа. Чипс нүдэндээ ч идэхгүй нэ. Ийм цэвэр цэвэр байхыг харсангүй. Дажгүй шүү жаала. Энийг ид. Сайн ажиллавал би хүртэл урамшуулж мэддэг юм шүү. Яаж вэ наач? Аа, ямар их үнээр авсныг мэдэж байна уу? Чи энэ тэрний үнэний талд ч хүрэхгүй шүү. Ахиад хүрээд үзээрэй. Өө миний хонгорхон дээр. Берлин чийдэн ааштай найз минь дээ. Би заавал бүгдийг хийх ёстой юм уу? Аа? Ёстой аимшигтай осол болох шахлаа шүү. А? За. Хэлсэн үгээ буцааж авлаа. Энэ чиний шинэ ор жаалаа. Чи юу хийж вэ? Васаби, надо, хату дүпү. Одоо би яаж чихэрлэг амьтан шиг харагдах юм бэ? Намайг уучлаарай, уучлаарай. Ахиад нэг боломж олгооч тэхүү. Ахиад миний үсийг муухай болговол чамтай шоолно шүү. Одоо яах вэ? Чи чадна гэж бодож байна уу? Надад сонголт байхгүй шүү дээ. Чиний мэдэлд. Засаж дууслаа. Хөөх, би амттай. Түрүүн муухай засахаас өмнө ингэж засахгүй яасан? Аа. Одооноос эхлээд намайг үнэнч үйлчлүүлэгч гэж бодоорой. Я. Тийм ээ. Ха. Я. Чамай. Оо. Цайцгаа. Сүү, чи ямар нэг юм мэдэх хэрэгтэй. Миний цайцган тэр балиар чипсийг очиод зовж байгаа гэж бодохоор яаж ахиж юм байдгийг юм бэ?. ядаж жаахан амсал даа. Хэзээ ч үгүй. Бүгд танаас болж байгаа ноён талх аа. Та надад өөрийгөө хүчтэй гэж хэлсэн биз дээ. Нэгхэн оноо. Манай эмээ танаар шал арчин даа. Намайг тайван орхиод өг. Зайцсны минь буцааж авчрахаас нааш царайгаа битгий харуул. Бяцлаг гэж цагаан эрдэнэ түргэн тоотойрой. Маа. Аа. Тэр байна. Түргэлээрэй. Тэнгэр минь. Хаачих гэж байгаа бэ? Араас нь яваад чи гүйцэхгүй штэ. Чи юм идчихэл л дээ. Шахалт сайтад түнтгэр зайц болмооргүй байна. Өөр арга байхгүй байх. Ой, зайцгаан, хоёулаа бөмбөгөөр тогловол ямар вэ? Тэгэх үү? Аа. Ганцхан удаа л тоглоё. Хөгжилтэй гэж амлаж байна. Ха! Бариад ирээрэй. Нэг хэсэгтээ бороотой юм шиг байна. Сайн найзыгаа санаад байна. Юу байсан бэ? Зайцхан уу? Зайцхан! Зайцхан, би чамайг зөндөө их санасан. Ахиж хэзээ ч салахгүй шүү. Гэж хүрээд байна штэ. Миний мах төмсний амьдрал дуусч байх шиг байна. Найзууд угаасаа сүржин. Найз хэнд хэрэгтэй юм? Санаж явах жижиг талх. Энэ та юм уу? 100 жилийн өмнөх та юу? Сүү. Ноён талх аа тантай хамт зурган дээр байгаа хөгшин хүн хэн? Хүү. Энэ хотод чи багтаж шингэхгүй. Тийм ээ, бид арай гэж багтаж байна. Явж үз бүргэр минь. Шериф, энэ тэнэгүүдэд шоронгийн өрөө бэлд. За чадаж байна чи. Гараа өргөх дутуу болсон зуурмаг минь. Энэ хот аюулгүй боллоо. Ой ой. Гамбургер! Хайртай шүү. Хөөх, бургер тайзан дээр ямар мундаг юм бэ? Дараагийн хоёр дахь дуу. Хэн бэ? Аа, үгүй чи чинь хэн бэ? Сайн уу эрхэм ээ? Намайг талх гэдэг арын жүжигчин л дээ. Айлгач юм даа. Чи яах гэсэн юм? Би тань шиг жүжигчин болж чадах болов уу? Жүжиглэх ээ? Үгүй. Ноён гамбургер бол завгүй хүн. Ямар ч ирээдүйгүй хүүхдүүдийг сургаж явах цаг зав хаана вэ? Зүгээр дээ. Хүүхдүүдийн мөрөөдөлд урам хайрлах хэрэгтэй. Юу чаддгийг чинь харъя. Баярлалаа. Маш их баярлалаа. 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 Чамаас өшөөг авах гээд хүлээж байлаа. Биш нөгөө хот хангалттай том би байзаараа. Үгүй хангалттай том биш байна. Юугаа хийгээд байгаа юм? Чамд авах юм алга. Хайран цагийг минь үрэхэх гэж миний хувцсны өрөөнд орж ирээ юу? Зөвлөгөө өгье. Жүжиглэх л биш бол өөр юу ч байсан хийж болно. Хоцорчихлоо. Яадаг билээ? Хоцорч. Бас яава. Стилист. Та бэртээгүй биз? Үгүй зүгээр. Ноён амтат талх аа. Таны гэмтээчихсэн үү? Миний бугуй гэмтчих шиг боллоо. Өнөөдөр ажиллаж чадахгүй юм шиг байна. Ажиллаж чадахгүй? Байна уу? Стилист хэрэгтэй байна. Яг одоо яаралтай туслаач дээ. Хэн ч байхгүй. Чи чамаас л болж байгаа юм. Тэгэхдээ Хайран цагийг минь үрээ зогсохгүй. Одоо жүжгийг минь нураагаа таячихлаа. Сайн дурын театрын үнэ цэнийг мэддэг юм уу? Намайг уучлаарай эрхэмээ. Юу? Тийм ээ. Ийм гариг зөвхөн сонгогдсон нэгэнд л заяадаг юм. Аа? Энэ хүүд стилист болох боломж олгоод үзэх үү? Юу? Үгүй ээ. Яах гэж ирснийг чи ч мэдэхгүй байхад. Энэ бол авьяасгүй тэнэг амьтан. Байзаарай. Энэ хүү хэдэн зуун жил хэнд ч заяагаагүй үсчний ур чадвартай. Хайч барихад яг тохирсон гартай. Алганых нь хээ амжилтыг итгэж байгаа юм. Гаран дээрх толбо нь хүртэл хайчны ордны хэлбэртэй байна. Энэ чиний хувь тавилан. Үгүй эрхэм ээ, надад анхны мэдэгдэхүүн ч Гар өвдөж байна. Ахиж хайч барьж чадахгүй боллоо. Намайг орлох хүн байхгүй болохоор энэ театрын жүжиг ингээд өнгөрлөө. Тасалбараа худалдаад авчихсан тэр олон хөөрхий хүмүүсийг бодооч дээ. За, би туслая. Би туслах юм уу? Гэхдээ надад зааж өгөөрэй, юу хийхээ мэдэхгүй. Битгий аа хүү минь. Аа. Энэ мулгуу амьтан миний үс нүүр будалтыг хийх юм уу? Одоо яах вэ? Өөр сонголт үлдээгүй юм шиг байна даа. Хөгшин талхаа, бүтэлгүйтвэл та хариуцлагыг хүлээгээрэй. Надад итгэж болно. Чи яллаа. Харин чадахгүй бол амлчихъя. Энэ хотод ахиж хэзээ ч ажиллахгүй гэж мэдээрэй. Хувь тавилангаа хүлээж ав хүү минь. Улаан луулиг тусчихлээ. Яах гэж? Хэр сайн байх бол гэдэг нь л сонин байна. Хөөх, бяцлаг зүсчихлээ. Ой, бахаа мах чараад гал гарвал яана? Байз, ажлыг хийлгэ. Бодсон юм байгаа бах. Юу хийх ёстойгоо мартчихаагүй байгаа даа тийм ээ. Өдрийн цай бэлдээд байгаа юм биш үү? Хой, яах гэж байна? Юу хийчих вэ? Энэ хэдэрнэ. Гайхалтай юм аа. Одоо бол гахай мах улаанаас бяцлагтай бургер болчлоо. Аа. Тийм ээ, миний зөв гэж мэдсэн юм. Муугүй авьяастай юм гэж жүжиглж чаддаггүй ч гэсэн намайг их сайхан харагдуулж чадлаа. Хөөх. Юу хийж байгаагаа мэддэг л юм байна. Энийг мэргэжил болгомоор юм байна. Хөөх. Энэ хот аюулгүй. Гамбургер өмнөхөөс гоё болжээ. Гайхалтай харагдажээ. Санал нэг байна. Гайхалтай байна. Браво! Залуу хүү минь би чамайг ажилд оруулж өгөх үү? Аа? Тийм ээ, дуртай зүйлээ орхино гэдэг хэцүү. Гэхдээ авьяасаа нээх нь чухал. Чамд авьяас байна. Тийм ээ. Маш их баярлалаа. Хөөе, шал цэвэрлээдэхдээ бахир байна. Тэгэлгүй яах вэ? Одоохон цэвэрлээд өгье. Би халтирч унах шахлаа байна. Уучлаарай хадагта арчаад өгье. Ноён амтад талх. Өнөөдрийн намайг бүтээсэн ажилтан юм шүү дээ.